Сүүлийн үед бол бас одоо цэргийн нэгдсэн холбоо билүү ийм нэрээр одоо зэвсэг түвшинд алба хааж ирсэн, эсвэл одоо цэргийн баталгаа малгай асуудлаар сонирхолтой тийм иргэд нэгдэж нийлэн төрийн бас байгууллага хэлбэрээр аймагуудад салбар зөвлөл байгуулан зарим тохиолдолд тухайн аймгийн засаг дарга нь хүртэл түүнийг ахалж ийм маягаар нэг үйл ажиллагаа явагдаад байна л та. Тэгэхээр энд бол би бас сэтгэл зовинж бас анхааралтай ажиглаж байгаа. Энд юу гэж харагдж байна гэхээр баталгаа хамгаалах үйл ажиллагааг бол зэвсэг түвшин хариуцсан байгууллагууд нь хийх ёстой болохоос биш. Ер нь төрийн тусгай ийм албан үүргийг төрийн бас байгууллага хэлбэрээр гүйцэтгэх ёсгүй гэдэг ийм байр суурьтай байгаа. Тэгэхээр мэдээж Монгол улсын иргэд бол чөлөөтэй эвлэлд нь нэгдэж болно, улс төрийн нам байгуулж болно, тодорхой төрийн бас байгууллага байгуулад нийгэмд үйлчилж болно. Гэхдээ баталгаа хамгаалах үйл ажиллагаа гэдэг бол тусдаа явах ёстой. Төрийн үндсэн чиг үүргийн нэг. Тэгэхээр энэ Монгол төрийн легитим чанарыг алдуулж байгаа ийм үйл ажиллагаа юм биш үсттэй гэж бодож бас сэтгэл зовж харж байна л та. Орон даяар аймаг болгон салбартаа нэгдсэн ийм зохион байгуулалтаа ажиллаж байгаа нь яг юунд бэлдээд байгаа юм бэ гэдэг ийм байдлаар их таагүй мэдрэмж төрүүлж байна л та. Тэгэхээр одоо өнгөрсөн жил бол орон нутгийн тусгай хамгаалтын тухай хууль батлагдсан. Орон нутгийн хамгаалтын тухай хууль тэгэхээр жишээлбэл тодорхой хэмжээнд бол одоо баталгаа хамгаалах үйл ажиллагааг бол жишээлбэл орон нутгад яаж явуулах юм бэ? Ямар нэгэн инхи юм уу? Одоо дайны цагийн эсвэл онцгой байдлын үед бол иргэдийн оролцоог хангах болцоо байна уу гэдэг энэ хуулинд бол шин зохицуултууд орж ирсэн. Тэгэхээр тодорхой хэмжээнд хуулийн дагуу явж байгаа юм бол окей болно.